Тэгээд яг үнэндээ л штий. Би та нарт гоё юм ярьж өгье. Би гоё гээд нөгөө нэг кино үзэх дуртай байхгүй юу? Тэгээд эхлүүлэхээ мартчихэж. Байж одоо эхлүүлчих л та. Ямар арга вэ тий? За. Өдөөний минь, орой минь, үрийн минь, өглөөний минь, оройн минь, өдрийн минь, шөнийн минь. За. Дүлгөнөө байна. Та нар миний бичлэгийг үзсэн болов? Та нар гоё сонирхолтой байсан уу? Ийм бичлэгний юу? За тэгээд миний нөгөө нэг яг гоё үзэх кино та нараас үзэх дуртай киногаа доор коммент хэсэгт бичээрэй. Бас лайк, шеэр дараарай. За миний харин үзэх дуртай кино бол штий. Би нөхөрч чинь хайртай гэдэг кино. Баггүй юу? Дээрс бас нусан байгаа яа. 2 1 1 2 гарсан бил шүү. Та нар хоёрыг үзээрэй. Вүү гарсан бил шүү. Энэ дээр яах гэж шүү. Тэгээд мөгийн тэгээд яг нэг хавцаар нас байгаа ах та нар өөртөө ороод гин олоод гин олоо гэх хараад үзээрэй. Надаар заавал нөгөө нэг энэ тэнд байгаа юм юм байгаа гэд заавал заалахгүй байгаа биз. Та нар угаасаа мэдэж гинөө. Тэгээс та нар ийм кино мэдгүй давчнүүдэд хүүхэд би тэрний амьсгалтай багтаа аим үздэг байсан хгүй юу? Одоо ер ингээд үүд үүд гарахгүй байгаа. Тэгээ би амар гомдож байгаа. Давчнууд гэхээ гоёлээ. Сэрж үз. Яа. Би гэртээ ганцаархнаа байсан намайг ээж аав маань байхгүй ажилдаа явсан. Тэгэхээр би ганцаараа гэртээ ганцаараа ислам хийгээд хэвтэж байна. Тэгэл ямар ислам хийгээл хэвтээл гэж байгаа юм дээ. Салаад хийж идсэн. Дүнд оргоно манай өвөө маяр 4 цагт ирнэ. 2 цагийн дараа. Зааж баяртай. Гэр анаа яаж маж байна. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзахаар түр баяртай.